팀이 아울 팀, 아울 팀. 오케이. 나 레몬. 이건 뭐 물론 물론 하는 거 걸걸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 걸
Марлоос нэрэм чинь машинда ичсэн юм да. Энд чинь миний мэрэгчл ах. Мэрэгчл хэмжээ гэдэг нь үгүй. Тарж байгаа юм шиг л байна шүү дээ. Ингээ хэдэж шүү дээ. Хоёр хажуу талд нэг нэг шидэж тэр цагаанаа цагаан дэвсэн юм шиг байна шүү дээ. Цагааныг авч жоод нугаанаа ингээ өчсөн. Доороо. Би би. Уумаа шиг байна. Одоо нэрэв чи. Би. Май май чи. Аа. Би цааш юм уусах ч юм уу. Энэ хараа юм байна. Энэ шинэ сэрч юм. Зүгээр тийм байгаад. Ийм үү? Миний бол тийм ч байгаагүй. 2000 төгрөг. Луна. Зэнгч мөн зүйлтэй. Луна. Яагаад гэж бодсон? Эй. Нуу. Marta. Okay, okay. Shani. Hey. Inken. Hey.
어떻게 하는 거야? 어떤 걸 위로하고 어떤 걸 안 하는 거야? 그러니까 처음에 하는 거를 잘 던져. 아이스 와이스 Очень сладко от нас на реке жарит. Хаша! Please, please, look the 뭐지? 별똥별. Shooting star. Shooting star. Shooting star. Bye, Mongolia. I love you. 비 땡큐 땡큐만 우리 지도를 가르쳤어. 이것도 만들어.